Монгол улс цөлжилтөд хурдцтай нэрэгдэж байгаа улс орны нэгээр нэрлэгдэж байна. Тухайлбал манай улсын газар нутгийн 76.9% дороотсон 800-аар 2000 гаруй голгох ширгсэн гэсэн дүн гарчээ. Мөн сүүлийн 40 жилд цэвдийнхээ 50% бид алдаад байна. Яралтай арга хэмжээ авахгүй бол нэгэнтээ оройтно гэдгийг мэрэгжилтнүүд сануулж байгаа юм. Энэ асуудал тэгвэл өсвөр насныхан анхаарлаа хандуулад эхэлжээ. Хүүхдүүд цөлжилт бидний амьдралд нөлөөлж эхэлсэн асуудлыг хөндсөн гэрэл зургуудыг авчээ. Тухайлбал сурагч Халиунгоо Төмөн нэртэй энэ зургийг Дорногой аймагт явж байхдаа авчээ. За цөлжилт хүмүүс төдийгүй амьтдад нөлөөлж уух усгүй болсны терээр энэ зургаар дамжуулан харуулахыг зорьсон. Дараагийн зураг Харуулсан нэртэй. Булган аймгийн Сайхан суманд угалзын гол ширгэж алгуулсан нь дараа цэцэрлэг өхний сэтгэлийг эмзэглүүлсэн байна. Тэрээр энэ зургаараа уур амьсгалын өөрчлөлт Монголд гэрэл зургийн уралдаанд тэргүүн байр эзэллээ. Манай нутаг голын хүмүүс хөшөд буурлууд манай угалзын гол ийм сайхан устай байсан билээ. Өөртөө одоо хүн амьтан ер нь усны аюул ширгсэн байгаа. Тэгээд дурсгал болгож аав ээж ахыгч өвөө эмээгээр хөшөд буурлууд аюул ярьдаг болсон. Тийм учраас би энэ зургийг дурсамж тэгээ бас харуулсан гэдэг утгаар навсан байгаа. Хэрвээ би байхад тэр гол байсан бол би тэр голыг хармаар байсан. Хүүхдүүдийн дунд уур амьсгалын өөрчлөлт Монголд гэрэл зургийн уралдааныг байгаль орчин аялал жуулчлалын яам, Франц элчин сайдын яам, Европын холбооноос хамтран зохион боллоо. Тодорхой хэмжээнд газар нутгийн иргэн сэргийх, нөгөө цэвдгээ бид нар хамгаалах, нөгөө тэр бумад үндэсний хөдөлгөөнд тархаар бэлтгэж байгаа моднуудаа тарих, тэ? Гихвчлэнгээ сахуулаад ингээд бид нар өөрсдийн төвшөнд хийх ёстой ажлыг том жижиг баг гэлхүүгээр бүх төвшөндөө л хийх ёстой гэж харж байна. Ялангуяа энэ байгаль орчны салбар дээр бид нар өсвөр үе, ирээдүй хойч үе өнөөдөр зайлшгүй бэлтгэх шаардлагатай байгаа. Уур амьсгалын өөрчлөлт Монголд хэрхэн явагдаж байгааг 18-аас доош насныхан гэрэл зургаар дамжуулан харууллаа. Цөлжилт хөдөө орон нутагт амьдарч байгаа малчтад хамгийн их нөлөөлж байна. Бид ертөнцид төрх хугацаанд амьдрах чи бидний үр хойч үеийн үед амьдсаар болно. Уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг миний бие элчин сайдын хуваар тэмцэж хөв нэмрээ оруулна. Тэгэхээр бид нар энэ хүү фото зургийн уралдааны залуучууд бүр ялангуяа бүр хүүхэд багчууд руу хандаж хийсэн гол зорилго нь бол эднэртээ одоо анхаарлын татах энэ цөлжилт гангийн асуудлыг илүү таниулах, мэдүүлэх юм зорилготой байгаа. Маш олон төрлийн үр дагаврууд гарч байгаа. Тэгээд энийг шийдвэрлэхэд арга хэмжээ авахд бид нарт аягүй бага хугацаа үлдсэн байгаа. Тэгээд гол нь бид нар дараагийн үр хойчтой энэ ихтлгийг энэ ногоо сайхан чигээр нөлөөлөх юм зорилготой байгаа. Уур амьсгалын өөрчлөлт цөлжилтөд 70 орчим сая малаас шалтгаалсан бэлчээрийн доройтол Монголд голлон нөлөөлж байна. За манай улсын уур амьсгалын өөрчлөлт цөлжилтөд 70 орчим сая малаас шалтгаалсан бэлчээрийн доройтол голлон нөлөөлж байна. Тиймээс эрчимдсэн мал аж ахуйг хөгжүүлж тоонд бус чанарт анхаарах хэрэгцээ шаардлага үсжээ. Нэг салбарт мал идэлээ. Уг нь бол одоо тодорхой хугацаанд өнжигөө дөрөх юм бол буцаага сэргдэг гэдэг тэр байдлыг нь олохгүйгээр одоо олон тооны мал байгаа учраас асуудал бол эндээ байгаа. Энэ маань одоо юм сүлжилт газрын доройтлыг ихээр бий болгоход одоо ихээр нөлөөлж байгаа юм бүтэн зүйлүүд нэг болоод байна. За бусад улс орнуудад дэлхийн дулаарал дунджаар 0.5 хэм байгаа бол манай улсад 2 хэмээр дулаарад байна. Тиймээс тэрбум мод үндэсний хөдөлгөөнийг эхлүүлсэн. За энэ хүрээнд Европын холбооноос айн хамтын ажиллагааны хүрээнд манай улсад 1 тэрбум евро санхүүжүүлэхээр болжээ.